Миний санал болгож байгаа кинонууд хамгийн түрүүнд бол мэдээж Family Guy гэж Америкийн комик цуврал байгаа. Тэрийг үзээрэй. Маш сонирхолтой. Хоёрдугаарт Blind Side гэж Сандра Буллокийн тоглосон, гол дүрдэн тоглосон, бодит амьдралаас сэдэвлэсэн кино байгаа. За, мэдээж гуравдугаарт миний өөрийн дуртай Avengers-ийн цувралууд байгаа. Avengers-ийн цувралуудыг үзээрэй. За, тэгээд дөрөвт нь би болохоор яг хаа жоохон ховын кино санал болгоо. Тэр нь юу вэ гэхээр Restart гэх кино байгаа. Тэр нь юу вэ гэвэл миний гол дүрдэн тоглосон. Би ч одоо өөрийгөө зүгээр ийм үгсэн баатрын дүрд гэж төсөөлж байсан чинь би анх удаа киноны гол дүрийн санал хүлээж авсан. Тэгээд тэрийгэ чадан ядан бүтээсэн. Тэгээд энэ кино маань манай Invision видео санд байж байгаа. Restart кино хүлээж авч үзээрэй. Тэгээд би та бүгдэд нэг зүйлийг уриалъя. Тэр нь юу вэ гэхээр 7 хоногт нэг өдрийг гэр бүлээрээ гоё попкорн идээд кино үздэг өдөр байлгаасаа гэж хүсэж байна. Баярлалаа.